Автоматраа л над тэр үлдэр тээ. Ясна. Чи маргааш над тав манай лагерд явж үзээ юу? Яах вэ? Хойло маргааш манад Жордангийн нөхөх нь. Хашааны шонгийн модны нөхөх нь. Цахилгааны шонгийн модны нөхөх нь. Гм маргааш удаа амралтын өдөр үстэй. Тэгээд амралтын өдөр далиндуулаад явж хийх гэж шүү дээ. Гэхдээ дараа би одоо Жордангийн нөхөх гэж англид 2 жил магистраар айтаагаар сурч явж шүү дээ. Та юу хэрэгтэй? За Хатан Баатар гоо юу хийж? Оо тендерэл хийх гэж байна. Одоо явна шүү заяа нөхөр минь чинь. Аа хаш явах лээ. Сонгой арганд дөрөөр явна. Яах вэ? Аа мол намын нэг 30,000 ширхэг сурталчилгааны материал байгаа сонгуулийн. Чи тэрийг одоо гэр оролтын айлуудаар тараана. Гэхдээ дараа би ч одоо нам бус штий. Тэгэд чи миний ажил үргийн хуваарьт тийм сонгуулийн юм тараана бараа гэсэн юм өгт байхгүй штий. Чи юу яриад байгаа? Манайх чинь одоо мол намтай хамааралтай штий. Чи чиний ажил чинь. Чи явж чадахгүй бол гүлэг миний сүлжээ зайлж болно шүү. Чиний оронд орох зөндөө манай намын задгас байгаа. Жилийн ангийн охин хүүхдээ бодолтой чинь. За, зайл хамаг юм аваа ёо. Юу хараа? Зайлж болно шүү. Наа судалт ирчих сух зөндөө өмс байгаа. Энэ нөгөө тендерийн материал шалгаж үзлээ. Тэгээд энэ хоёр компаниас энэ компанийг нь ерөөхдөө тендер шалгаруул юм шиг. Оо хар малаа. Би ч нөгөө компанийг нь шалгаруул гэж хэлээ өстэй. Гэхдээ та юм хэлээгүй шүү дээ. Хэлсэн шүү дээ би энэ компанийг шалгаруулж болохгүй шүү. Энийг нь шалгаруулаарэ. Гэхдээ дараа тэгээд энэ шалгаруулж байгаа компани материал бүх юм дэлхийн шалтгаан хангацсан яг ингээд бүрэн байгаа байхгүй. Нөгөө компанийг нь хамаг юм дутуу төлнө гэм. Энийг үгүй. Тэргийн таматай юм би тохирцсан ба тохирцсан шүү дээ. Би энэ чинь 10 байх бас шүү дээ. Оо. Жирэм зайлчих юм шүү дээ. Бүтэхгүй малаа.